мөнгөтэй тагшаа хурцаа байл. Ээжээ таны танстаа тоо хийдэрсэн байна. Хөрөнөөс нь жирэмс хуруу төрөн. Миний хурууч. Хуучин сэмпаяхаа үлдээсэн юм зүгээр би програмаар тэнгууд залгаад. Тэжээс нь маргааш нь ингээд гарааш нээсэн ертөнцийг хараач. Бэжи юу хаан зүг. Үчим амар хөөрхөн зөгчтэй Хөөрхөн байна уу? хөөрхөн байна. Найзгаа бид бүгдгүйг загнаа. Бэлгтэй болсон юм. Яг нэг галзуу. Нүг нүцэлэг галзуу. Шишүүдэд. Ингээд полимит дөрөв. Манай подкаст стил нэргүй байгаа. Нэргүй гэж нэргүй. тэр хүсэж амар гоё тий. Дорч зүрэн тэгж хэлдэг үлээ. Яа, нэргүй гэж нэргсөө. Ингээд мэдгүй юу. Мэднэ. Ер нь бүх хошин шиг мэднэ. За тэгээд полимит дөрөв нэргүй. Манайх 4 дахь дугаар яасан. Хамгийн анхны дугаар мна файнали орж чадлаа. Юм засруулаа. Засруулаад үзсэн үү чи? Үзэг. Зүгээр сонссон уу те? Өө чи одоо зэрэг хүчтэй амар их яс би өдрөг нүдсэн. үзсэн юм уу сонссон юм уу? Үзсэн бас эхлээ үзээ дараа нь сонссон. Хийхт нь оролцохгүй. Ямар ч юм байхгүй. Өөрөө үзэхгүй. Би өөрөө үзсэн. Бүр өөрийгөө маш сайн. Тэг ингээд цатраг хийсэн баасаа. Би чинь тэр чинь хөөх юм бүр амар зовлон үзэж явж байгаад нөгөө жинзгийнхаа зовлонд нэг охинд сар хадгалуулж мөрүүлээд эцэстээ өөрөө сууж эдитлсэн маад 2 дахь дугаараасаа өөр охинтой хамтарч ажиллаж байгаа. Тэгээд 2 дахь 3 дахь дугаарыг маань үдсэн болоод энд ирсэн байх гэж бодож байна. Хоёулынхан зорилго ямар ч эдитгүй апплод хийдэг болтол ярих шүү заяа. За би юу хэлж байна. Ингээд тоо. би бас ингээд гэж хэлдэг. Ингээд хийвс хэлдэг юм аа. Би хэлэхгүй. Ингээд хэлэхгүй. Ингээд цааш би хэлэхгүй. Наач яг намайг триггертэй бол. Яаси. Яг хүү ингээд гэж хэлэхгүй гэдэг чи албаар ингээд гэдэг. Ингээд гэдэг. Яа, эцаа. Би өөрөө өвчлээ. Би ямар биэндээ таараагүй амар ялхамцсаж ярьд юм бэ те. Тэгээд гэсэн. Би энэ ямар ч зөөхгүй байх чи. Гэтэ хүн найз залуутай болохоор тэгдэм шүү. Тийм үү. Би бас тэгж боддоо шүү. Бүгдээрээ л ингээд нэг наа гэж ярьсан охтод тэгж яг найз залуутай болохоор бүгдээрээ тэгж яриа шүү. Гэж юм. Анх тайлбар чамаас нэг тийм дуу гардаг байсан надад юм. Надад бүр би энд манд бүр амар таарахгүй юм ямар сонь. Юу гэсэн комент байлаа юу лээ. Би уугна шиг бас сүмийн юу шиг царайтай ч хэлсэн тийм. Намблаг царайтай гэсэн нэг тийм үү байсан шүү. Гэтэ яг дасгахаа. За сайн сайхан юу вэ? За төрсөн өдөр галуу. Чи яг бүгдийг надад ярьсан уу эсвэл жоохон бас подкастнда зарим нэг нь үлдээсэн үү? Үлдээгээгүй шүү дээ бүгдийг нэг бай. Ингээд ярьсан. Эксэкс Клампинг гэдэг нь кампинга зарим өөр нь жоохон баян. Жоохон ингээд баян аялал. байшин цаанаасаа нөгөө нэг юм жижигхэн за тэрний зургийг хийж болох ингээд чи явуулчих нэрээ. За тийм жижиг ингээд юм кабин ахгүй юу? Дотроо ингээд бүх юм байгаа заа юу. Халуун утаа усаага тэг газар ажиллана. Тэг ингээд нөгөө дээвэр дээрээ нарны зай хураагууртай. Тэгээ тийм болохоор ингээд халаагчаа 3 цаг хүртэл асааж болно. Тэг ер нь бүх юм ингээд тэр нарныхаа югаар зингэлсэн бол амар гоё бизнес заяа. Тэг битэрийн сонгосон нь болохоор хажууд нь юм цөөрөмтэй. Тэгээд хажууд нь манай дээр ингээд юм кабин. Тэг ингээд тойроод ингээд ийм модоор ингээд хүрээлэгдсэн. Уул нь миний ингээд хүссээд байгаа нь болохоор байгаль нь болохоор яг нэг Монгол шиг ингээд ийм уулын хориод дээр таал газар ингээд харахаар газар баймраас ахгүй тийм газар нас дууссан. Тэгээд дууссан. Яг. Миний нэтэн жоохон feminine energy гаргаж ирж байгаа бол тэгээд that's good. Дууссан гэсэн чинь яасан. Дууссан. Мадан дандаас юм. За. Хойлоо ингээд эргэн дээр алхаад явъя гэдэггүй. Би бол үнэхээр Австралид гэж явах юм байна. Би бол 10 алхаал могоноос айгаад үнэхээр явах юм байна.
Тийм үү? Амар их могоотайсэн. Үгүй могоо байхгүй л байсан л та. Гэтэ могоо гэсэн гэж юу. Гэтэ яг могоо байгаа юм шиг санагдаад. Чүү угаасаа нөгөө нэг safety alert ч юм уу угаасаа. Бүр үнэхээр максимум. Тэгээд бид нар хойлохны орой гал түлээ гадаа сууж байгаа байхгүй юу? Тэгээд миний тархинд байнгын за гинт хүн гарч ирээ бид тэрийг алуул яана. Бид тэрийг яа. Энэ намайг хамгаалчихдаг. Би өнөө утга шимгөө өрдөө юм байна. Энэс төрүүлчихгүй юм. Аимшиг юм яриад байгаа мó. Тэ миний бүр айх алерт бүр амар хөдлөдсөн. Аа. Яг тэгтээ кампинг хийж байгаа яг шүн шейк гэд гач марангууд ингээд нэг юм харахгүй мэдрэмж төрөөд тэр жоох амар идэг. Тийм. Тэг би тэр нэг шүн бүр ингээд амар гоё романтик кино үзэхгүй юу. Гэтэл миний бүр ингээд алерт хөдөл юусэн ингээд мөдөнд орж байгаа юм. Тэг би ингээд толиоха. Тойл молондоо юм аа. Яагаад их ингээд би хайгаад гинт харсан чи хүний сүнс вэжүүл яах ингэ гэсэн чи. Чи нэг сэндэр юм гэж мэдгүй гэдэг. Чи ятаг гэж мэдгүй. Гэхдээ тэр нөө Airbnb биш тустай юу те тэр. Тийм тустай. Тийм Glambi гэдэг юунаас сайтууд бол зөндөө идэв юм байлаа. Ер нь бол айгүй гоё цэвэрхэн айгүй гоёсан. Би нөгөө оронжлын давнаас нь сэжиглээд оронжлын давгаа авъя л да гэдгсэн чи амар их мөнгө төлчөөд яахаараа юм авчирдیں۔ Энийг л ашиглана. Давцаа тайлахгүй. Яа. Тайлгээд байгаа шүү. Ийм их мөнгө төлчөөд авчираа хувцаа тайлг шүү. Тийм хувцаа тайлаа. Тав дахь нь явсан шүү дээ. Хагацааны төрс өдөр ч юм байсан дээ. Тийм тав дахь өглөө яваад төрс өдөр чинь тэгэж лонг таарснаас амар гоё тийм амар гоё таарсан. Нээфэл дандаа чинь төрс өдөр таардаг. Тийм дандаа төрс өдөр таардаг. Тийм болохоор тэгэл Born to be Australian. Тэйг гоёсаа тэгэл. Стефи бас нөө хэр ингээд ийм одоо эргэтэй чанартай гэдэг юм уу? Тийм кампинг явахад хэр бэлтгэлтэйг нь бол маш их харсан. Би бол уцаж ирэл очиж байгаа заяа. Тэгсэн чи Стефис баг ингээ 10 тоор ингээд юм гарч байгаа заяа. Бүх юма бэлтсэн мод зоод ингээ идэж явах юмаа хүртэл Стеф бэлтэн заяа. А би тэр grocery-га цуг хийсэн л дээ. Листэ бичээд ирсэн гэж. Листэ бичээд ингээ нэг нэгээр ингээд тэгсэн хөөрхөн хамтаа дандаа ингээд хоёулангийнхаа амиг бэлчээр хагаад өөрийнхөө өвөө цаанц мамц бүрийг мархацдаг хөөрхөн хамтаа. Тэгээд тэр оройж байгаа сэрүүхэн шүү дээ. Нөгөө нэг шорт дээр джинс өмдтэй. Тэгээд джинс өмдөө өмсчихдэггүй. Тэгэл дандаа шорттай. Австрали хүн тултай болно. Гоё харагчлаа гоё сторинууд. Сайн зургнуудыг ингээ сая оруулсан байх гэж ингээд оруулаарай. Яа. Өөр юу боллоо? Чи өөр ийш тийш явлаа. Тэгээд бүтэн санда энд ирж байдсан нь тэгээ явлаа тий. Тийм. Стеф манаж юмд яваал. Тэгээд тэр хооронд орн би нэг жоохон эрх чөлөөгөө идлээд Монгол баахан контентуудаа амраас бидлээ шүү. Монгол хүсэж жоохон тийжсэн. Тэгэл гэрийнхантайгаа уцаар ярьлаа нүсээ. Стефен гэрийнхэн бүгд нэг нэгээр сүлжээ аваар барихгүйсэн л нэг нэгээрээ төрс өдрийн гэсэн чи банаа гэрээс нэгч байгаа. Тэгэл зүгээр. Окей, өөр эндээс бэлэг авсан уу? Ажил мэдлээс ч юм уу гэдэм үү? Үгүй шүү дээ. Өөр эндээс бэлэг авах шүү дээ. Тэр хүний төрс өдрийг тэмдэглэж жоохон компани жагаад. Тэгвэл бүтэхгүй. За чааг яахгүй тэгэл ануугийн төрс өдөр бас угнаа тасныг өдөр болдог. Би тэгээд ануугийн төрс өдрийг угнаа байхгүй тэмдэглэсэн. Өөр боллоо. Тий, сургууль амарсан ёо бүр. Яг хагас галцуу заяа. Яг энэ хоёртой яг 24 7 хоногоор би бүр өдөр алхан бараг жим рүү явмаар юм чиг. Гэтэ ингэ өглөө ивэл өргөж өгөх болохоор биш үү? Юу л чинь золоо өргөж өгдөг байхгүй юу? Тэгэхээр чинь би бүр их хэрцэн. Гэтэ хөрх юмд ивэл одоо ингэ сэрчээд дүүгээ аргалаад тоглож моглоод нөгөө орон дотор нь хамт орцсон заяа. Уг нь бол тэр хоёрт бол ямар ч буруу зүгээр л just being kid заяа. Гэтэ ингэ тэр нь өрөөнөхөр аимшигтэй. Тэгээд ивэл бүр ингэ нөгөө эрмэн чинь их удвал 3 цаг унт чинь тэгээд нэг цаг 30-аас 3 цагийн хооронд хэлбэлцэлтэй унтдаг байхгүй юу? Одоо нөгөө нэг ивэл байгаа болохоор нэг цаг л унтвал унтаал. Тэгэл ивэл ингээл амар уг нь амхандаа чимээг байгаа даахгүй. Чаач гэсэн юм уу? Чаач гэдэг гамуу гэл ярангууд нөгөөдгөө тэгэл сэр чин тэгэл ямар тухай. Ер нь л тухай гэж л байгаа юм л та. Тэгтэл тэгэл яа. Гэл тэгснэ би
Ерөөсөө нөгөө юмнуудыг хийж амжуулахгүй, эрмөний унтдаг цаг байхгүй болчихгоо юмаа ерөөсөө хийж амжуулахгүй. Тэгээ биевэлд ингээд ээж нь ингээд эрмөнийг унтчих нь ажиллах хэвээр. Тэгээ бусад үедэнд хоёр ингээ хоол ундыг хийж өгчтэй. Тийм болохоор эрмөнийг унтчих ээж нэг цаг ажиллах юм бол $20 хордог байхгүй юу. Тэгсэн чи аваа намайг ингээд нэг жоох ингээд бүр ингээд зуураад ахаа бол гайг болцсон цаа тэгснэ. Ээжээ таны тасна тоо хийдэрсэн байна гэх хөөрхөө. Тэгэл ойлгоол тэгэл амар хичээж байгаа нь бүрмээр хөөрх. Би жоох ойлгож байна. Би өөртөө үлдэхээрээ бас ёо. Энэ эцэг ихнээ шүү гэдэг. Тэг ер нь аль чанга ярьж чадчих. Тэгээд чамайг байхад бүр их яваад гэлээ. Би тэр чинь бас нэг амар яахгүй. Чи нөгөө нэг яг юм найз шиг интерес хийдэг болонгой угнаа энийг хараад энийг тоглох юм оглоо гэдэг. Чи хайч гадаг энийг хардаа баг тэг бүр угнаа хүлээг нэг амар ноолт юм аяа. Тэг амар хүлээн та. Тэгээд нөгөө юу 30 өдрийнхаа чаленжаа дууссан. Тэгээд 66.4 хилээсэн 63.5 болоо за 3 ил таслаа да. Гэхдээ нөгөө тэр чинь яг ингээ өөх ингээд хасалтайсан юм шүү те. Дотор нь болчин болсон баха. Тийм гэхдээ чиний юу дээгүүрээ чи бүр ингээ амар шуугдчихэж байна. Царайсаа жоохон шүүгцсэн юм шиг санагдсан надаа. Шуугдаж. Хараг чинь өнгө турсан байна. Турсан. Тэгээд бас гоё исэн. Гэхдээ нэг амар хэцүү үе юу нь бол байгаагүй. Нэг амар махсаж ч юм уу өлсөж хийгээгүй нөгөө нэг амар тийм дайтууд биш болохоор тэгэхээр амар аз жаргалтай нь чашаа. Гэхдээ одоо ингээд одоо чиний тэр нөгөө чаналд чинь бас ингээд байхгүй хүмүүс байгаа шүү дээ. Чи одоо ингээд 3 ингээд тип хэл гэвэл тийм би яг юу ер нь бол бас нэг огт хичээдэг хүн биш гэнэ өмнөх дугаар дээр ярьлаа тий. Тэнгүүд ирсэн баха. Хоорондоо ярьлаа өмнөх дугаар дээр ярьлаа. Одоо нэмж хийсэн юм нь болохоор нөгөө 18 6-гийн мацгаа яг барьсан. Тэнгүүд амар очиргүй хоол идэхгүй ч гэсэн тийм мацаг гэж бодохгүй ангууд нэг ус үзэм амд хийждэг ч юм уу нэг жоохон өрхтөө нэг самар юм уу хийгээд ахаар юм би чинь өөрийгөө цэвэрлэх юм боломж өгөхгүй угаасаа нэг хидээгүүр нэг тэгээд идэм сан. Тэнгүүд яг тэр 16-8-ийн мацаг бол амар дүүрдэнтэй юм шиг санагд. 18 6 гэсэн үү 18 6 хийхийг оролддیں۔ Гэхдээ ерөөдөө нэг 17 хавцаа ер нь дуусч таарад идэв. Тэгэл орой нэг 4 5 өнгөрөж хоол идчихэл тэгэл өглөө босоод өглөөний цай хооронд л юм идэхгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр бол амар үр дүнтэй. Тэгээ одоо нэмэлтээр хийж байгаа юм. Тэгээд мэдээж сахар идэхгүй байгаа болохоор миний бодлоор тэр нь илүү булчингийн мас болоход бас яг жин нь яг ингэж буурахгүй ч гэсэн булчингийн мас болоход бас арай нэмэртэй байдаг гэж зүгээр уншсан. Тэгтээ мэдэхгүй штэ яг яг хэдэн грамм тэгж өөрчлөх чинь гэдэг юм яагааг болохоор тэг өөр юу лээ. Тэгэл нэг амар тийм зовлонгүй нөгөө буцаж ребаунд хийхгүй юм а бодохгүй бол амар зовж байгаа л 30 дуусангууд гэхэд л угаасаа бодоо болохгүй. Тэгэхээр яг урт хугацааныхаа юмыг яахгүй бол гэж би юу бодсон. Тэгэхээр амар хэцүүс нэгдэх юм бол энэ жилийн би юу бодсон юм нь яг асуудал бол нэгдүгээр хоолнд байгаа. Хоолоо төвчгийн тулд сэтгэл зүйнд байгаа гэж би юу яг мэдээд байгаа байхгүй. Угсаал тийм штеп. Тийм болохоор энэ жил юу эхлээд би дандаа тийм жин хасахдаггүйсэн ч гэсэн дотор маань ингээ айтайгаа үйл явц болж байгаа гэдгээ бодож ирүүлчихийн тулд ядаж нэг хаяа иддэг амтангаа төвчгийн тулд дандаа тиймэрхүү нөгөө нараа лайкс хэлтэйгээд хичээн сургалтанд суусан. Баахан тийм подкастууд сонссон. Баахан тийм ном аудио бүкүүд авч уншсан ч юм уу. Тэнгүүт яг доцор чи ийм болж байгаа. Яг одоо ингэхгүй бол би магадгүй 40 нас хүрэхээр надад ийм юм тохиолдно. Одоо энэ бүх кайсер чи одоо ингээл дандаа шүүгөрч байдаг юм уу тий одоо юунаас ингээ болж байгаа ч юм. Тиймэрхүү юм бодохоор жоохоо сэтгэл зүйтэй уйхгүй л төвчгүйтэй уусаа насаараа идсэн. Юу заримгүй амьдрал юм юу бэ тий. Тиймэрхүү утгаараа тэгж л явсан. Өөр юм болоогүй. Тэгээд одоо болохоор 7 хоногтой яг нэг өдрийг яхаа идэж болно гэж хэлж яхаа идэх албатай биш. Тэгээд санийх шиг ингээ зүгээр яг одоо төрс өдөр мөдөр ч юм уу таарах юм бол яхаа тийм ирэх байгаа. Тэгээд зүгээр юмсан ингээд 12 хүртэл явж чадсан. Тэгтээ сая бол нэг хэмэр хэцүү биш байсан болохоор бүр зүгээр ингээд хүн хүршлээ явчихлаа гэж бодсон. Би бодоод байхгүй юу. Яг 12 сар шинэ жил байсан бол таалахгүй юу. Тураад ч гэсэн шинэ жилдээ орох бол би ингээд жил болгоо Монголд амар баяртай амар хэцүү шүү дээ барахад нөө. Барьдгүй ернээс байгаа сэтгэл зовдөг гэсэн юм байна. Яа. Нэрээ нэг бид хоёр нэг ажлынхаа шинэ жилээр яг нэг ижлэг болгож юм. Ойд тэр зэрэг олох уу? Дүн. Тэртээ амар бариу балаач тийм. Амар бариу. Тэр тэгээд нэг size, free size гэдэг үлээ. Тийм байна. Би 51 байхтай өмссөн ш тэрийг. Би тэрийг нэг 58 байхтай өмссөн юм болов. Вау. Яа. Тэ миний сүүлийн хэдэн жилийн 20 жилийн хамгийн багч юм байна. Тэг яг 51 болох хаалт ч гэсэн 55 6 дээр буцаж очиж юмсан гэж бодож байна.
Тиймэрхүү сонь сайхан тайлуудыг гоё исэн тэгээд өөрчлүүлж явнаа. Яа. За одоо өнөөдрийн сэдв болохоор Угнаа сонгосон. би сонглоо. Тэгсэн шүү дээ чи нэг ийм хийх байл. Unofficially чи сонгосон баха. Чи зүгээр санаа өгөөд би тэгээ наач гоё юм шүү гэсэн болоо. Үгүй. Тийм үү? Чи ихлээр хоёр сэдвээр ярина гэж бодчихоо наадах хоёр дахь сэдв болгож suggest хийсэн байхгүй яа. Хамгийн ихний дугаар ихтэй. Тэр сэдв дуусгаад шүү. Гюдэ харснаа амьдрал юусэн. Тэр яг тэр гэмч. Бичээгүй байна. Бичсэн байна. Харин тийм нэг тэгсахгүй нэг би гюдэ хийсэн тийжлээ. За окей. Амьдрал хөнгөвчлсөн нэг тийм одоо л хаяа 5-аар зэнэмэлт байгаа юм шиг тий. 5-5 хийдэ гэдэг подкаст 5 гэдэг подкаст хийх гэдэг байгаа юм. Чи болохоор ойлгохтой юу гэж? Би болохоор ингэж IKEA-гаас нэг одоо тавилга авсан ч юм уу те эсвэл нэг хэрэгсэл авсан ингээд миний амьдралыг ингээд амар хөнгөвчлсөн. Худалдаа авалт ч юм уу эсвэл know how гэж юу нь ойлгосон байхгүй. Тэгтээ юу нь баг хэлхийг нь худалдаа авалт шиг байлаа гэж. За тэгвэл чи юу донос эхлэх үү? За тэгээ надад яагаад ч юм яг ингэ тийм чанартай зөв хоол хийж идэг ажиллангаа тийм хоол хийж идэх амар төвхтс надад байхгүй юу. Тэг ингэ ажилдаа хоол мол авч явах гэсэн төвхтс надад. Тэгтээ дахаагийн зааж өгсөн гюдонгийн хоол бүр амар амартай юу. Ингээд будаа бол би агшихгүй шүү дээ. Будаа агшаач. Тэгээд Аз дэлгүүрээс ингээд тийм зорсон ахмах авчин. Тэгээд Аз дэлгүүрээс гюдоны соус авчин. Тэгэл тэрийг нийлүүлж ингээд хариулт авсан дээр чанаал будаан дээр тэрийг тавиал. Ваа. Аим гомтой болно те. Яг минийхний гомтой болдгоо. Гэтэ тийм дэрэг ч curse тоол гэдэг байгаа шүү дээ. Хүний зааж өгсөн хоолыг хараалтай хоол гэдэг. Би ингээд дээдлэн залуучдаг гэртээ их нь хийж өгөнгүү тэгэл маргасалч. Тин хайр дэж өгсөн үү? Хайртай би бүр байж байжгаад хийж өгöd батны явахааргүй болоо тэгээ. Тийм. Тэгтээ миний анзаарсан нь болохоор цагаан хүмүүс Япон олон нэг тийм амар дуртай бол биш. Яагаад тэгэхээр энэ нөгөө нэг sweet and sour зэрэгцэж байдаг болохоор одоо нөгөө Korean хоол нь арай илүү дуртай юм шүү байл. Тийм болохоор ер нь тийм дахиж тэр чи идэ гэж ер нь бол үзэж хэлээ. За. Гюдон гэдэг хоол бол үнэхээр маш амартай. Би заримдаа ингээд их хийчээд тэг маргааш ажилдаа авч яваад тэгэнгүүт амар гоё ер нь бол. Анх тэр соусаар тэр гюдоны хийчээд бүр яг анх удаага надад амар тийм нөгөө Мацуя Сукиягийн гюдо шиг надад гоё амтгдчихвээ. Гэтэ мангар хурд амар. Тэр өдөө хийгээд гисэн гоё тийм. Яа, окей. Зя, минийх болохоор жоохон family юмнууд амар их орж ирээд байсан. Тэгээд яг дөрөнд хэлсэн шиг ингээд нөгөө хүүхдийн хажаагаар өөрийнхөө юмнуудыг амжуулах хэрэгтэй болонгууд одоо ингээл амар завгүй хат ингээл эвэлийг ингээчтэй тэгээчтэй гэж хэлэхээр ингээд амар тэрэндээ би өөрөө тэгэж хэлэхгүй байх амар хэцүү. Тэнгүүт нөгөө төх ингэж 24 7 одоо ээжээ тоглоё гэл тэнгүүт нь за нэг жоохон байж байгаа гэдэг хаш нэг тийм тодорхойгүй хүлээлт хүүхдтэй үүсгэчээд дахиад эрэнгүүт нь загнаал хөөж явуулаад байгаа штэ тийм. Тиймэрхүү мэдрэмжүүдээс алхаад би нэг өдөр ингэ сууж агаад YouTube дээр юм плейлист үүсгээд дан цаг заасан, юу заасан тиймэрхүү видеонууд цуглуулж нэг доор нь хийгээд тэнгуүтээ эхлээд өөрөө цаг тайлбарлаж өгөөд зөө. Тэгэнгүүт ивэл анх удаа юм захад надаа ингээд хизээж манай хөгт сурахгүй, хизээж ойлгохгүй юм санагдах байхгүй. Ер нь юу ч зааж өгсөн. Тэгэл ярьсан яриад дуусахад ойлгоцсон байдаг хамгийн нийтдээ. Тэгээд цаг гэдэг чинь юм байгаа. Одоо тэг ярьж итэл амар complicated. Гэрт нь юм 12 зүгтээ цаг. Тэнгүүд утсан дээр 23 гэнэ 24-тэй цаг. Гэл эрэнгүүт чинь гэтээ энэ нь бол гэл эрэнгүүт нөгөөхт чи хөр гайхалтай ингээл нэг сард 30 хоног байгаа. Жилд 12 сар байгаа. Сар болгоно дахиад 30 хоногтой гэл тэнгүүд би бүр ярьж байхдаа за манай хүн төөрцөн байхдаа гэж бодож итэл ойлгоцсон байдаг. Тэгээд дараа нь тэр хүүхэлтэйнүүдээ үзүүлчихдэг байхгүй юу. За энийг суугаа үзчихчээ гэдэг. Тэнгүүт чинь нэг 10-20 минутын юм ингээд 2-3 минутын юм дараалал үзчихэнгүүт яг ойлгочдаг. Тэгээд за энэ цаг энэ 3 дээр ирэнгүүт хоёулаа тоглоно гэдэг чингүүт тэр хүртэл надраа ингээд асахгүй. Тэгэхээр харилцаа ингээд амар гоё болчихж байгаа байхгүй. Тэгэхээр цаг тэг өдөр ч гэсэн зааж өгтөө. Тэр үед өдөр тэрний төрсөн өдөр ч авна гэж чимэл төрсөн өдөр өнөөдөр үгээс ирэхгүй заа юу ч тэр хагасаа гэж хэлээд тэгээд ингээд уурлаад авахгүй. Тэг ингээд хүүхдтэй харилцаа бол амар эрүүл болсон. Тэгэхээр би тэр ингэж тэр бол хийсэн маань ингээд ивэл битээр харилцаанд бол хамаагүй нилээн хүүхэн жоохон бахтан зааж өгсөн юм 4 тахтана. Тийм тэгээд цаг мэддэг болсон. Тэг юм хэлэхээр AM юм уу PM юм уу гэж аа нэг хөрхөн. Тэгж мэгээд яхаар тэр бол их миний хайк. Тийм. Тэг тэрэндээ бол яс те. Яг 6-аад тэгнэ л гэсэн бол яг
12 өнгөрсөн чинь угна birthday гэдэг угна дөрөс өдрийг хүртэл миний календар дээр ороод хадгалсан заяа ёо. So cute. Тэгээд одоо бас тэгээ яг цаг магийн тайлбарлах өгч юм уу тэдэн минут явна чи Google Map гаргахтаа хэдэн минут явна гэж чинь тэд гарах нь байж тээ гэж яа. Тийм бүр яг нэг том үнэтэй байгаа юм шиг болчихж байгаа байхгүй. That's right. За дараагийн минийх нь болохоор би хоёр юм зэрэг хэлчихье. Монголд анх Голомт банк social pay нэвтрүүлэх Ийм Монголын анх Монгол нэвтрэхэд энэ хоёр бол амар байсан. Ер нь бол одоо ивент төгч Голомт банк сайн сайханд хөтлөн. Сайн сайхныг санхүүжүүл. Тийм л. Сайн сайх хоёр. Сайхан би гэж. Сэнтэн яг сайхан. Одоо энэ social pay болохоор анх гарч байхдаа ингээл нэг киноны билет авчин нэгжээ төлчин тэгэл машин татвар матвар төлчин ингээл тэгээ дээрэс нь ингээд бүгдээрээ ингээд нийлээл ингээд юу янгууд тооцоо ингүүд нэг дараа нь яг тооцоо авах гэж бүр ингээд амар хэцүү штэ тэгээд зарим хүмүүс амар сайн ингээд юусэн явуулдгүй тэгээ би нөгөө амар нэрлэх болоход би өөрөө асууж чадахгүй тэгээ ингээд би бас шууд нөгөө нэг яг алдагд хүлээх гэдэг тэгээ асуух гэхээр бас амар өсрөөл 5 6 мянган төгрөн дээр бас ингээд гэдэг тэнгууд амар. За сошиалч чи гэл ингээл манай ажлын бүгд голомдор цалингаа аваад эсвэл ингээд шимжлэнгүүд амар. Яг үнэ. Тийм тэр нь бүр ингээд төлөхгүй байх юм бол өөрөө шууд автоматар notification дээр очиж шимждэг. Тийм юу болов. Амар гоё. Social media амар гоё тийм smooth app те. Ер нь айгүй гоё шийдэл шүү. Айгүй гоё. Тэгээд хаан банк бүгд ашигладаг мөртлөө хаан банк чинь хэсэг юу уншдаг байсан штэ. Хэдэж хаан банк тааж үзсэн шүү. Тэгээ би нөгөө юм зардаг болохоор заавал хаан банкны тас тавихгүй болов уу ядаргатай хүмүүс 300 төгрөгөнд айгүй юм бичдэг байхгүй тэгээ за нээ яа за бипгээрээ санийсгаа тий сүүлийн сая нэг подкаст аваад сонсч боо next гэсэн нэмсэн фонисаа яа тэгээд тий хаан банк яг тэдвэсэн ма тэгээд голомтын дээр social pay нэр гоё ийм Монголиа бас амар гоё би тэр обунаг амар хайрладаг яг би амраас weekly show үзэх дуртай гэхдээ яг нэг байнга хятдаг хэдэн хүн байдаг штэ одоо обунаг алдаг байсан штэ тийм үү обунаг байн гардаг байсан штэ ёо яста юу гэдгснээ ингээ нүдүүлдэг гэсэн сүүлд нэг тэр хоёр нэг адилхан подкастт орсноо амар хэм хийгээл хахад нүдүүлэх амар хэцүү штэ амраа гэдэг зэ. Гэтэ яг амрааг нэг амар үнэлдэг юм ер нь амар сайн найзч байсан хинч байсан зүгээр шууд үйлдэл дээр нь май гэж хэлчихсэн штэ. Тэгээ одоо манай нараа шиг алжлаа. Яа. Мэдчлэн тэр нэг хэдэн бүр ингээ тоотой бүр байнга нүддэг хүмүүс байдаг штэ. Нямбаатар, Оюун Эрдэнэ, Обуна нөгөө Батнайрамтал гэдэг нөгөө хар вартын төгсөн. Би бас тэр хэнийг Батнайрамтлыг амар хүмүүрдэг. Тэрний нэг нь Обунаас нь тэгээд хийжсэн тэр ийм Монголиан нь бол бас амар гоёсан. Сая одоо жишээ нөгөө виз мэдүүлэх хэдэр гэл тэгмүүд цагдаагийн тодорхойлт тэгэл гэрэлтийн баталгаа бүх юмнуудыг ингээд англи монгол хэлээр ингээд авчин тэгэл дээрэс нь доторх нь ч гэсэн айгу эвтэйхэн штэ ингээд хаа нөгөө тийм айгу амар UX тийм жишээлбэл намайг оюутан болохоос өмнө ч юм уу нэг цэг үйлчлэгээл тэн дээр очиод нэг хичээн гар хараал те нэг дугаар аваад нэг эмээ өвнөр очир дайраал ёо би тэр дүнжин гарын нэг цэг үйлчлэхэн дээр бүр амар стресс би бас тэгсэн шүү дээ юуныхаа төрснийхөө батлах амар олныг авч үнэгүй юм билээ шүү дээ. Хилж үзчихээ тий. Тэгээ нэг хойсон шүү дээ. Чи нэг хой гараад ирдэг тий. Тэр үн тэр лавлгаач нэг юм цаасл ирдэг гэсэн аахгүй тий. Ямар ч хаанаас хөдөөний хүмүүс нас. Тэг үйл хөдлөхөөрийнхөө гэрчлэгийг авсан чинь 2000 төгрөг жилийн нэг л удаа авсан. Яа. Тэр үнэхээр олон хүний стрессийг арилгаж өгсөн. Тэр бол үнэхээр very гоё үйлчлэг шүү. Үнэхээр тийм. Одоо манай татврын тэр юм тийм болоос яг татвар холбоцсон байдаг. Гэхдээ маш ойлгомжгүй байдаг надад бол зэнзэлдэггүй. За дараагийнх нь бас тэгэл family юм ярих нэ. Сая сүүлд эрмүүн дээр хийсэн sleep training. Манай хоёр хүүхэд хоёулаа ерөөхдөө сүүгээ тавиал угчдаг. Ингээ ер нь л ингээд угчдаг хүүхдүүд чинь сүүг ингээ барьж өгдөг штэ. Хинд тэгүүлэхгүй зүгээр хажууд нь тавиад ингээ өөртөө уугаад унтаад өгчдөг. Унтахад бол нэг асуудалтай байдаггүй. Гэхдээ угж ууж байгаа хүүхэд заавал шээдс нь хүрэх болохоор шүн амар олон сэрдэг. Тэгээд яг нэг юм зуршил үүсгэж байгаа болохоор тэр нь ингээд ивэлийг баг Австралид ирэх хүртэл үргэлжилсэн байхгүй юу. Яг нэг юм 2 шөнө гүрэх асуудал байсан юм билээ л дээ. Тэгээд Австралид ирэх замдаа аялж ирсэн золоо гинт нэг өдөр амар уур нь хүрснэ. Ингээд
баг 3 гарантай хөгч амар том болчихж байгаа хэвчээ тэгснэ нэг уугч зуугаад тэгээд сүү амар үнтэй сүултээ битэр нэг шүн найруулж өгдөг шүнийн цай гэдэг юм авч өгдөг болсон байхгүй юу. Тэгсэн гинт зүгээр золоо зүгээр хогийн самд ингээ айцсан нөгөө ч гэж уйлсан. Тэгэл сэрхэ бэлдсэн зүгээр тэр шиг яг энэ хүүхдийг ингээд ямар habitтэй болох нь яг биднээс хамааралтай байдаг гэдгийг дахиад бол ингээд бодолж байгаа байхгүй. Тэгээд эрмүүнийг sleep training хийгээд тэрийг би баахан судалж байгаа л за нэг сэтгэлээ бас дахиад чангатгаад сэтгэл бас зүү амар чухал. Ягаад гэвэл хүүхэд эхний 2 өдөр амар уйлж мөлтөг. Тэгээд хажууд нь эмээ өвөнд хардаг бол та нар угаасаа бараг бүтэхгүй бай. Хажууд уухнаа байсан чи бүтэхгүй бай. Тийм гэж юу байсан ингээл хүүхэд аав юу тийм гэж юу байсан ингээл аавна. Гэтэ энэ бол амар амжилттай эргэжээд тэгээд шөнийн турш унтан гэхдээ яг заримдаа бол нэг сэрдгэлтэй. Гэхдээ унтахтаа суухгүй байна гэдэг нь зүгээр л би ингээд хүүхдээ орон дээрээ тавиал гараа явах надад ямар ч боломжгүй юм санагдаж одоо л яг тэгээд юу унтчихдаг. Тэгээд жоохон гэх юм бол байна. Гэхдээ дөнгөж 3 сартай юм чинь чаавс. Тэгээ 5 сартаас эхэлж болдог гэж байна. Тэнгүүт миний нойр сайжраад, миний ааш сайжраад энэ чинь ингээд жижигхэн үйлдэл билэр амар олон засагдчих жоохгүй. Би аа сайхан ааштай гэдэг чинь тэр гэр сайхан ааштай. Манай гэр сайхан. Угнаа загнуулахгүй юм. Би бас тагнуулах. Би жижигтэй жигнэс байх гэдэг юм. Ярэр минь. За тэгээд ирэхэр чинь хийхэндээ амар айтайхан. Тэгээд дээрэс нь баг суу уусан хүүхэд хоолоо аягуулсан айдтай юм лээ. Тэгээд ирэхээр бүх юмд амар өөрчлөлт орж байгаа байхгүй. Тэгээд жижигхэн өөрчлөлтөөр амар гоё юунууд гарч ирж байгаа болохоор энэ бол бас амар одоо сүүлийн үеийн амьдрах чанараа сайжруулж байгаа, амьдралын чанар сайжруулсан зүйлс нэг байлаа. Нойр юу амар чухлаа. Нойр яхаар бүр ингээд хүн болгонтэй хэрэлтмэрсэн. Би өөр нь тийм юм нэг хэрүүлж хүн биш шүү дээ. Би хүртэл ажил дээрээ өөрөө хийгээ бараг хэлмээр санагдаад тийм. Тийм ээ бүр яг тэгээд би золоотой юм ярьжсэн чи золоо ёо ааштай тултайлсан чинь харин чи ерөөсөө ааштай хүн биш шүү дээ. Би л ерөөс чамаг ааштай гэж тодорхойлохгүй. Чи зүгээр ингээд дотроо ингээд амар их тэмцэлтэй. Дотроо юу болж байгааг л чи мэдэрж байгаа болохоор өөрөө ааштай гэж бодож байгаа. Гаднаа гаргадаг ч юм бол гайхгүй шүү дээ. Яг нэрнгээсээ нэрхгүй байхаар би дотроо л амар их юм бол бүгдтэй нэрлээд бүгднэрөө мэйл зээл явуулмаар санагдаад. Гэхдээ яг яагаад тэгж яа мэдж байгаа болохоор. Окей. Мэдчихлаа гэж. За миний дараагийнх нь шүү дээ. Чи жишээл хэдэн настайгаас эхлээд биений өмнөхаа календарыг хөтөлж эхэлсэн бэ? Би хөтөлж эхэлсэн бүр амар дээр үеэсээ. Би ч уусаа нөө тэмдэгтэр суурьтай хүн болгоороо. Тэмдэгтэр дээр ингээд нөгөө саруудаа ингээд дурж мартсан. Бүр 7-ны дугаараас яг ямар зорилготой тэгдэгсэн мэдгүй нэг хичээл дээр л тех өстой гэл өнөө зүр жирэмснээс хамгаалгачаал байсан юм билгүй. Гэтэ тэр хизээч миний нөхөр нэг доктортай байгаагүй. Би болохоор амар сүулт заяа. Бараг яг ковид үеэс эхлээд би биений өмнөхаа циклийг нэг тэмдэглэдэг болж ирж байгаа байхгүй юу. Яагаад гэсэн чинь би нөө ажилдаа амар их стресстэй тэтсэн ингээ биений юм зарим сар бараг 2 сар маар ирэхгүй байсныг нүрээсээ анзаараагүй. Тэгэнгүүтээ хүү юм ч юу болоод байна гэд биений юмны нөө сакл хөтэлдэг календар ап татаад флоо гэд тий ап татаад ингээ хянаад эхэлсэн чинь тэгээ ажлын ингээ стресс эхэлдэг үеүүдээс эхлээд зарим сар ингээд алгасаж малгасаал тэгдэгээ ингээд өөрөө олж мэдээд хүн амар чухал юм байна штэ гэд юу мэдэж байгаа байхгүй. Тэгээ одоо жишээлбэл тэр нөгөө датач айгуу ингээд чухал те. Тэр ингээд жирэмслэнээс ингээд хамгаалж байгаа болол те. Яава. Хамгаалж байгаа бол тэр нь ингээд бас айгуу чухал. Гэж хэлээд 3 сарын дугаар дээр манай хүн жирэмсэн гинэ гэж. Болоорой гэж амар. Плейс авчих шиг. Тэгээд одоо флоч нь партнертайгаа шеэрж болдог. Тэнгүүд ингэ степ харж агаад надаас за энэ өдрөл родок хийнэ. За тэгж угаад 2 хүүхэдтэй болсон хүн бай сайн байна уу? Битгий муухай юм байна. Чи миний 2 хүүхэд муухай гэх. Муухай биш. Хүнтэй суусныхаа дараа. Үгүй яг бүр яг л 28 хоногоо барьдгүй бол тэр бол маш рискийн нэрэ шүү. Бүр 2 удаа яг би ивэл дээр бол жирэмсэн болоход бол яг бэлэн байжсэн. Гэхдээ за гэж бодож яг календархад бол май гэлээ ихний урдлагаар орж ирсэн үг юм аа. Ирмэн бас бүр яг бүр батны бүр ингээд маргааш ирнэ гэдэг баг ингээд амар өвддөг штэ ингээд тийм байгаад ирсэн хөхт байгаа юм аа. Одоо дүний хоёр өвдөж сайн уу? Миний хоёр тийм эрсдэлтэй битгий гэрээ.
Зүгээр бүхэн зүгээр. Тэгээд зүгээр л хамгийн найдвартай арга бол урт хугацаанд байнгын партнертай бол спиральтай байх. Би 3 4 жил спиральтай байсан. Тэгээд спираль ахуулахад ингээ бүр ингээ далицсан мэсээр нэ дайжгүй хамгаалсан нэгээр ер нь спираль хамгийн дайжгүй байх. Тэгээд ер нь бол байнгын биш бол зүгээр л бэлгэвчээ хэрэгэл хүмүүсээ гэж би ууганаад өдөр болгоо үгэлдэг. Харин тийм ээ. Би чимсэн болоод орж ирлээ зүгээр бушуухан нүүшөө. Тийм амар юм ярилтаа. Тийм чи гой подкаст амар юм. Чи тэг хүүхдэд алахыг хүсдэг. Сүний доонор болгож өмнө нэз мөн үү? Би татамдаггүй. Зүгээр. Би тэг спираль тавиулъя гэж бас бодсон юм аа. Тэнгүүд биш нэг амар бааштай штэ. Тэгчнээ ингээд энд одоо өвчин намдаа шумдаа гарч бас амар үнэтэй юм шиг л штэ. Бараг өвчин намдаа ахгүй л хийх. Ер нь гэхдээ тийм юм ингээ хийн гэхээр л миний ингээд би за энэ хэсгийг хасуулахаас чараа. Стеф ингээд баг ингээ хурууга хийх төртөл ингээ дотор нь ингээд юмнуудын байрыг сольж байгаа санаад чи жоо зөөл. Төлөв байлаа. Гимэгдэхгүй юу. Тэгээ тийм болохоор хуруугаа л хийлгэж байгаа байхгүй. Сейф штэ. Хуруунаас нь жирсэн бол хуруу төрөнө. Миний хуруу чи. Миний нэт хуруу чи хөөтэй болчихоо. За муухай юм шихгүй. Тэг муухай юм биш ээ. За муухай юм биш шүү. Зүгээр л бэлэн биш ах та хүүхд алгаж аагүй амар штэ. Don't take a risk бро. Яа. За тийм период хөтэлдэг app айгуу тийм хэрэгтэйсэн байна. Окей. Яа, тэр флог гэдэг апп ер нь юу дэжгүй те. Би бас тэр аппыг амар олон жил ашиглаж байгаа. 2 удаа жирэмсэн болохтаас ашиглаж исэн. 2 дахь дээр ашиглах гэсэн чи төлбөртэй болсон юмсан. Төлбөртэй юм. Нөгөө нэг юм ашигладаг гэсэн фичрүүд нь төлбөртэй болсон юм те. Тэгтээ яхаа ерөнхийдөө зүгээр бүртгэхэд бол үгүй. Яа. 5 дэмар лүрэмийн дурсан бүтээх ном. За миний дараагийнх нь бол колсын хөргөлт. Тийм ээ. Энэ жоохон Австралид байгаа хүмүүс л ойлгож магадгүй. Кос бол Монгол энэ тийм одоо юу юм бэ те. Ийм арт номин. Токи лөө. Нэг хоолны хөргөлтийн юм шиг. Зүгээр яхад кол дэлгүүр нь бол өөрөө юм энтхий сүлжээ дэлгүүр тийм гэдэг утгаараа номин ийм арт энэ шиг байдаг сүлжээ дэлгүүрийн нэг тэгээд $19 төлөөд сард хүснээр хөргөлж болдог. Тэгээ өглөө шууд босоод захиалангууд 58 минут дотор хүрээд ирдэг байхгүй. Тэгэхээр тэр утгаараа амар амар идэг. Тэгэл $50 хүрэх хэвээр. Тэгтээ манайх бол ямар ч асуудалгүй $50 л. Бараг өдөр болго ирдэг баха. Тэгээ заримдаа ингээд нөгөө жолоочн нар чат битэн нарахаар ингээ 2 3 барыг хоордоо чатлаад байгаа юм байна шүү. Good morning. Тэгээ энтхийн шопингийнх нь апп нь бас амар төгс хөгжиж гисэн Монгол хэрвээ ямар нэгэн гоё хүмүүс санаа авъя гэж боддог бол би одоо ийм арт номингийн хөргөлтийг бол ашиглаж исэн. Гэхдээ амар хэм захиалахаар тэр нь чирээгүй энэ чирээгүй ч гэдэг юм. Тэгээ тиймэрхүүнүүд амар хөдөг. Тэнгүүд энтхийх одоо байнга авдаг юм тэгснэ байнга авдаг юм дотроо таад шигшээд одоо байнга авдаг юмнаас чи энэ хямдарсан байна гэдгийг харж боддог ч гэдэм үү. Тэгснэ одоо амар одоо HelloFresh энтер шиг хоолны цэстэй тэгээд тэр хоолныхаа цэс рүү оронгууд шууд тэр хоолнд ордог бүх юмнуудыг магсалчдаг ч гэдэм үү. Тэгээд мадрыг би нэрээ үзсэн шүү дээ. Тэр гоё юм л шүү дээ. Тэгж мэгээд янгууд тэр аппийн хэрэглээнүүд юу нэ амар айтайхан. Тэгээд 7-ны 3 дахь өдөр алгаа ингээ хямдралууд нь солигддаг. Тэр миний айгүй exciting moment байдаг. Тийм зааз. Жохон Австралид хамаатай юм болчихлаа. Тийм ээ хөргөлт юу нөөний амьдрал ингээд амар хөнгөвчлөлт те. Монголд ч гэсэн тэр төгжрөл мөгжрлэг болох хөргөлтийнх нь л нуруу нэрээ авч явж байгаа шүү. Тийм ер нь хөргөлт гойтой авчихгүй шүү. Ямар дэлгүүр мэлгүүр хийсгүй те. Тэгэл зүгээр ингээд захиалал тэгэл буцаагаал. Би бол байнга тэгтгэж юм захиалал буцаагаал. Буцаагаад уучрын мууч зүгхүүд үнэ аамаар. За миний дараагийнх нь болохоор сая Стеф Питерний концерт үзсэн байхгүй юу? Тэгсэн чи Стеф ийм юм захиалъя гэх нөгөө нэг noise cancellation earplug гэдэг юм. Ямар нэгэн девайстай холбогдохгүй зөөр ингээд хийгээд ингээд эргүүлчин тэгэнгүүт дууных нь тэр герцийг нь багасгаад яг ингээ миний тархиныг ингээд яг хүлээж авах хэмжээнд нь болгож бууруулад тэгээд дуу мөг айгуу гой сонсогдуулт юм лээ. Тийм том концерт дээр үзэж байгаа бол тийм таа бол амар гоё юм байна. Loop гэдэг тийм юу байлаа. Би бас тийм юу хийж унтдаг байхгүй юу? Чихний яг тийм эйрплаг тэгэнгүүт чихрүү ингээд яг бүтэн орчдөг зэнаа амны үч гэдэг. Тэрийг нөгөө авдаг болохоор над тэр лүүп чинь тангарч ирдэг $40 дээ. Тийм. Би эхлээд Стефиг авахаар нь заа
тэгэл авахаас та. Үгүй чиний аваа гэж бүр байгаад хэлсэн байхгүй амар гоё гэд тэр юм зүгээр л концерт зүгээр явж болдог. Гэдгсэн чи тэр олон хэр амар гоё. Ингээд жиргүүдээ сольждаг. Бүр ингээд noise cancel хийх жирэг, концерт нь явах жирэг гэх тэр ингээд дизайнууд нь бас ингээд өөр юм байлээ. Бүр ингээд хүмүүсээ тусгаарлаж идэв юм уу. Би ингээд бас ингээд олон хүмүүстэй годамж идрээр явахаар надад амар түүхтэйдэг байхгүй юу. Би бүр ингээд цухтмаар санагддаг. Тэгээд юм уу тэрийг ингээд зүгээд тэгэнгүүт амар айтайхан. Хорвоо хөрсөн. Нөгөө нэг noise cancel хийдэг чивч зөнгүүд би бас юу ирж байгааг ингээд мэдэрмээр нь штэ тий. Араас нэг хүн гүйж ирж байгаа ч юм уу. Тэгээ тийм болохоор тийм чивчээ зүүчээр ингээд амар гоё. Nice. Окей. За. Дараагийнх нь болохоор чимээгээ гэдэг ап байдаг шүү дээ, тий. Нөгөө нэг Монголоор ярьдаг. Тийм. Тэр Samsung дээр амар гоё ажилладаг байхгүй юу? За. iPhone дээр амар сонин хэрэглэхэд айгу төвхтэй мөлий. Samsung дээр болохоор зүгээр дараал юмнуудаа ярьчингууд гэс ингэ биччихдэг. Манай ээж тэрийг бүр тултал ашигладаг байхгүй юу? Ийм урт тэр их тэрэн зав ээжээс. Тэгэл хүн рүү бүр ийм урт. Тэгээ заримдаа буруу хөөхөн мөнгөнд явцсан амар funny байгаад хүний зураг мөрөг дээр комент бичсэн байгаа. Ерөөс шалахгүй шууд дардаг байхгүй юу? Вау. Бэдин. Гэтэ ер нь бол нэг алтхан ер нь харьцангуй гайгүй ерөөхдөө тод ярьчихад бол тэрийг ашиглангууд айгүй завгүй байдаг хүмүүс ер нь айгүй амар. Тэгээд монголоор текст бичих хэрэгтэй дуртай хүмүүс амар амар. Тэгээд чимээгийг нөгөө сабтайтл хийдэг юм бас байдаг шүү дээ. Гэтэ subscription амар үнэтэй болохоор би тэрийг бол ашиглахгүй байгаа. Гэтэ бусад юмн дээр энэний нөгөө нэг текст болгодог юмнууд бол бас айгүй хэрэгтэй байдаг. Nice. Тэгээ нэг сошиал медиа амар хөтэлдэг болохоор гэс текст мэхтэд бичих тэр үр амар амархан байдаг. Гэтэ iPhone-тэй байхдаа би бол ерөөс ашиглаж чадахгүй амар энерги зарт бүр улам нэмэлт энерги зарцуулсан. Samsung тэрэ буцаа ирснээс хойш. За миний дараагийн болохоор би ч энэ дээр ер нь бол ChatGPT дээр бол хэлэхгүй гэж бодсон. Угаасаа л энэ ч ингээд амар generic. Тэгээ одоо манай ажил дээр жишээлбэл Microsoft Copilot ашигладаг. Йоо үнэхээр баг better than me. Би одоо бүх юмыг тэрнтэй хийсээр байгаа одоо сүүл рүүгээ нэг ч email баг өөрөө драфтж чадахгүй заяа. Баг yes okay гэж үчигдэг. Yes please. Энэ тасал тавих зүг билүү юу гэдэг. Тэр бас айгу муудаа нэг сургадаг юм шиг байлаа. Гэтэ амьдралыг бол амар хөнгөвчлээ. ChatGPT бол миний амьдрал төвчөрсөн гэхдээ хамгийн best англи өгш өсдөө шүү дээ. Ер нь ингээд ярих байгаа юмыг амар энгийнээр яаж гоё илэрхийлж болох вэ гэдгээ тий. Өөрөө битснээ ингээ оруулаад тийм болохоор би тэр хоёрыг бол хэлэхгүй гэж бодсон. Тэгээд оронд нь болохоор би эдний даатгалын бубагийн тэл хайлтдаг шүү дээ. Тэр айгу амар юм шиг санагдсан. Блүү тийм. Яадаг вэ гингүүд онлайн эмчийн цаг захиалал тэр нь айгу хурдан олдно. Тэгээд тэр эмчтэйгээ ингээл би юунд ашигладаг вэ? Би нэг өвдөж завхаараа ол ашигладаг заяа. Би тэрэнд ажилдаа явахаас талхуур өгдөхгүй юу? Тэгээд нэг манайхаа ажил 20 өдрөөс дэше чүлээ авах хэрэгтэй болох юм бол загалж эмчийн бичих шаарддаг. Тэнгүүд залхаад I'm sick. Гэтэнгүүд okay. My tummy hurts. Эргэд cramps. Яа. Тэгээд тэнгүүд okay гэл ингээл им битж өгөл им уугаарай. Гэл тэгэл шууд чи бас айгу их ашигладаг баг тий. Гэтэ энийг бас айгүй сүулт ашигладаг болсон. Би сүулт амар мэддэг болоод тэгээд яагаад ийм амар easy юм байх чинь гэд энд чинь нөгөө GP амар лайтай штэ. Нэгдүгээр цаг нь олдохгүй. Хоёрдугаар би энэ хоёрыг чирээл ингээл баахан явж мухаар үнэхээр лайтай байдаг. Тэгээд нөгөөний халуурж байгаа хүүхдэд 2 хоногийн дараа цаг авч маа дунд нь бөө юм болоо шал тэнэг байдаг болохоор тэр блүа оронгууд баг ингээ шүн мөний цаг ч гэсэн байдаг тий. Шүнийн цагуудаар байж идэг сонголтууд амар ихтэй. Тэгээд энд нөгөө нэг GP дээр очингууд эхлээд заавал мөнгө төлчөө дараа нь тэрийг клейм хийгээд мөнгө авдаг штэ. Тэгээд бүрэнж буцаж орж ирдгүү. Энд болохоор тэр блүагаар холбогдсон гот шууд ямар ч үнэгүй тэгээл тэр олон мянган доллар бупад төлдгийнхаа хариуг нэг тэгж жоохон мэдэрдэг тий. Тэгээ бас нэмээд хэлэхэд нөгөө нэг бупад тэр Life Awards гэдэг байдаг шүү дээ. Яг чи нөгөө нэг компанид байдаг бөгөөд нөгөө юунуудаас хөнгөлөлт авчдаг болохоор бас харьцангуй гайг бах тий. Тэр Life Awards гэдгийнх нь хэсэг дотор одоо Woolworths-ийн 4% хөнгөлөх gift card шиг юм IKEA, Kmart гэл бүгднгийнх нь бас байдаг. Тэгэхээр байнга ашигладаг одоо үүлээс мүлээсээс хүмүүс авдаг хүмүүс байх юм бол тэднийг ер нь байнга ашиглуулсан юм. Би сүүлд бас Apple дээр $2000-аас 4 мөнгө гэхээр ч бас хөөрхөн болчихж байгаа хгүй тий гэж мэгэл ашиглаж тэг жоохон ч гэсэн төлсөн мөнгөнийхаа тэг зах цухаасаас амсвал бупаг юмнууд татвал хөөрхөн юм байд юм лээ тий. Тэгээд бас энд ажилдаг болоод нэг анзаарсан юмуд би Монгол өвчтөй чөлөө авахаасаа ингэ амар айд өгсөн заяа юу. Тийштэй. Амар сонио.
би ингээл халуураад ажиллах яваад дөгсөн шүү дээ. Ингээ хэлхээсээ санаа зовоод өрхийн эмчтэр очоод акт аавна гэхээр бас өрхийн эмчнэр чи баг өгсөндөө маялаад байгаа ингээ баг хэлэхэд наан шүү дээ. Тэг би яагаад ингээ өөрийгөө зовоогоол тэгээд ер нь Монголд ажилтдаг байхдаа ер нь өөрийгөө амар зовоодог байжээ. Бас ингээд зүгээр л би өвдөөдөө энэ ажилдаа очихгүй so what шүү дээ. Тэгээд хэлж өрөөсөө чаддгүйсэн шүү дээ. Тэгвэл Монголд ингээд баг л ингээл амьд л байгаа бол баг ажил гэдэг тийм ингээд уур амьсгалтай тэр нэг. Тэгээд дээрэс нь бас ийм юм байдаг шүү дээ. Өөрөө ажиллаж байхад бас хүмүүс ингээд лив авчингууд миний ачаал ингээ хоёр дахин ихсчдэг. Тэнгүүд өөрөө явах гингүүд хүнд ингээ төвөг удаж байгаа гэж бодохоор бүр ингээд амар хэцүү санагдаад. Тэгээ хүүхд мөхт өвцөн ч гэсэн тэгэл амар гүрийг илэрнэ амар тийм. Гэтэ яг хав Австрал тэр талаараа зүгээр амар даваатай хаа. Циклив авсан ч нэг хүн юм бодохгүй. Ер нь тэ бүр амар чухал юм хүмтэй ажиж ингээл хаяад шууд тэ одоо удирдлага чинь ч гэсэн хүртэл тэгээ хаяа явж чаастай тэ. Тэгээ нэг сиклип цугларддаг нас гоё тэ. Ингээд зоолоогийн заримдаа евро нургууд нөгөө амралтанд тусдаа. Тэгээ сиклип нь бас тусдаа хоног цуглаж идэг. Тэгээд тэрийг ашиглахгүй л яа тэ. Тэгэл байгаал шүү дээ. Тэгэл тэрийг нийлүүлжсэн амралт руу оруулаад юу аж мач. Мэдгүй сиклипээс ашиглаж байгаа юм чинь ингээд заримдаа зүгээр сайхан ажил мажиллаач гэсэн. Мэлж болдог шүү дээ. Болдог. Би бол тэрийг бол золоо болохоор сая сиклипээ нийлүүлээд тэгэж Монгол явсаахгүй юу? Зөв. Тийм тэр мөрийг оруулж Монгол. Яг хав жоохон компаниас нь л юу аж өгсөн л хэл та. За. Хамгийн сүүлх юу вэ? Тэмчээний хамгийн сүүл. Окей. Энэ одоо яг тийм юу гэхээсээ бодит юм гэхээс илүү ингээд чамд амар хөйд штэ тэ. Нэг ажил болгохоор унтаж таалчдаг. Одоо яг нэг юм хийгээг үлдсэн юм жах юм бол эсвэл нэг юмд яг ингээд санаа зовоод тэрийг ингээд юу гэдгийг нь олохгүй. Тэгэх юм бол би зүгээр дандаа бүтэн нэр таахын тулд хэрэгжилж байгаа нэг арга нь болохоор яг тэр юмныхаа дараагийн үйлдэлээ ботчоод унтах гэх юм уу. Одоо ингээд жишээлх юм бол план D ингээд нэг юм хийж ийлаа би одоо стикер хаяхыг ингээд өгөөг байгаа штэ. Йоо дуусааг байгаа штэ. Тэгээ нэг чинь тэмдэрдэг хамт гарч амжихгүй юм биш үү гэж бодчих юм бол бодоол юм зөө. Тэгэл нэг сони юм төвшөртэй унтаал тэрний хооронд за өглөө юу хооронд нь стикерийнхаа хин явуулчих. Тэгээ араас нь тэдэн цагт явна гэдэг мэйлийн өгнө гэдэг юугаа хэлчихье. Тэгээд бодохоор чи стикер хийвэл угаасаа айгу хурдан гарчтай юм чинь одоо дэвтрийн хэвлэлд ороогүй юм чинь цаа гарчих юм байж гэдэг юм. Нэг юм өөрийгөө яг юм тайвшруулах үйлдэлээ бодож унтахгүй бол яг тэр хийгээгүй ч ихтэй ингээд зүгээр ингээ орондоо орчхоор зүүдлээ ш. Тэгээ зүүдлэн дээрэс нь яг ингээд амар ядраад нойроо унтсан ч гэсэн өглөө дун гэдэг ингээ нэг юм тэрэнд бодогдож сэрж мэрээддэг байхгүй. Тэгэхээр яг тэр нэг ямар нэгэн үйлдэлийнхаа шийдлийг бодоод унтахаа эсвэл бүр ингээ шийдэл нь олдохгүй юм байгаад идэв штэ ингээд нэг одоо нэг асуудал тохиолдсон ч юм уу. Тэгэх юм бол тэрний хамгийн worst case-ийг боддог одоо. За би ажиллаа тэрийг хийгөө гэж бодлоо гэж бодоход хамгийн worst case юу гэж болох юм? Би ажлаас халагдана үсттэй. Тэгэл ер нь л үргэлжлэл амьдрын үсттэй. Ер нь бол яг бодоход ингээл би нэг үхтэл нойргот шаналлах юм бас биш бас байдгүй л байхгүй тий. За окей. Би ажилгүй болчлоо яах юм. Тэг мөнгөгүй болчвол яах юм. Тэгвэл гэснээр гинт ажлаас гарч ирсэн. Ер нь яг амар хамгийн worst case-ийг бодоод үзэхэд тэр нь их амар өгтлээ тэгж нойргуутлаа. Тэгж стрессгэр юм биш юм шиг санагдахгүй. Тэглэж санааны мухартаа эдэр миний ингэж ажиллаж байгааг мэдчихэж байгаа хүмүүс бол ер нь л халахгүй дээ гэдгээс мэдчихэдэг болохоор тэгэл ганц удаа алдсан ч гэсэн ер нь их өшөөхөр юм шиг санагддаг ч юм уу. Тиймэрхүү зүгээр нэг тийм ноу хау марк юмнууд заяа. За тэгээ дахиад нэг юм зүгээр хэлээд дуусгачихад зүгээр физикл юм шүү. За гинт түрүү чамаг нөгөө бодит зүйл гэж хэлэхэд орж ирсэн юм болохоор тоосорогч нөгөө уцгүй тоосорогч заяа. Dyson шиг үү? Dyson шиг. Би тэгээд уцгүй тоосорогч шиг зөвхөн Dyson л байдаг гэж боддог байсан байхгүй. Тэгээд ингээл нөгөө ингээл хураадаг юмнууд эд штэ тэг чирэл гаргаж ирдэг. Тэрийг хамгийн хүчтэй тоос сорогч гэж боддог гэсэн. Яагаад гэх юм бол би Японд амьдардаг байхдаа нэг хуучин сэмпаяхаа үлдээсэн юм уцгүй тоос сорогчтой. Тэр нэг ингээд зүгээр би баг ямаар гэж байгаа шиг юу царддаг байсан аахгүй юу. Тэгээ дараа нь яг тийм томыгаа гэдгийг авсан чи яг ингээд гоё гэрийн тоос арчилж. Тэгээ тэрнээс хойш ягаад чи тэр гар юу хизээж ажиллахгүй гэж бодсон. Тэгээ хамгийн сайн ажилтгийг авахын тулд Dyson л авна гэж бодсон. Гэсэн чи Dyson чи одоо 7 юу хэддэх юм дээрээ ч яваад байгаа юм. Би хизээж авч үзээгүй. Тэгээд $1000 авах юм билээ. Тэгсэн чинь битэр Amazon-оос $140 илүү тэр тоосторч аваад тэр үнэхээр сайн сордог заяа. Би тэгээ 7 нэг болгоо хевсээ уудаг гэсэн чинь тэргээ ингээд амар уртсгсан. Одоо тэгээд уртсгаад 7 нэг болгоо хевс уугаад хахад бүр ийм хог гардаг гэсэн хэрэг. Одоо болохоор нөгөө тэр тоосорч бүр амар сайн сорчдаг болохоор амар амар. Тэгээд бага насны хүүхдтэй хүмүүс нөгөө хог түүж идээд тийштэй хүүхэд чинь. Тэгээд одоо эрмүнээ бол ингээл өөрөө нэг амьд хог явж байгаа байхгүй.
Тэгэхээр тэргээр ингээ гис яачингууд юм нэг гэр төрөөд байдаг бухимдал амар багасчдаг. Тэр амар гоё юм лээ. Тэгэхээр тэгээ $140 юмд чи хүн нэх амар хүлээлт байдаггүй. Эвдэрсэн ч гэсэн би бол $1000 авсан дайснаа хэдэн сарын дараа эвдэрчил амар ингэхэд байхгүй. Тэр $140 дээр тасрагчвал манад бол бүр амар сөөргөө гүцэтгэж байгаа. Яа. Тэгэхээр хүүхдтэй айлгах юм бол уцгүй тасрагч аваарай хунах. Нөгөө төрөний бичээд орхих гэдэг дээр чинь нөгөө чиний надад хэлжсэн нөгөө ингээд амар санаа чин зовж байгаа юм байх юм бол тэрийг нөгөө Facebook-ийнхаа онлайн тэр бүр амар ойдгоо нэг миний гаргах хэрэгцээ яагаад юм. нэг санаа зовоод яна би ингэчүүл яана гэсэн юм аа эсвэл ингээ хүсэж байгаа юм аа ч юм уу ингэж биелээсэ гэсэн юм аа онлайн дээрээ бичингүүд ингээд амар гоё тавшраад гэлтэй хэлж байгаа. Тэгээ тэргээ дараа нь харахаар бас үнэхээр тийм нөгөө муу бодож исэн юм болоогүй. Хүмүүсээ тэр ингээд хүсэж болохгүй л байсан юм аа. Эсвэл бол ингээд хүсэж исэн юм ингээд биелсэн ч юм уу тий. Яг тийм бид юм лээ. Яг ухааны үнэтэй. Миний мэдээ. Ахагч. Тэр юу яг би сарын тэмдэгтэй холбоотой байх гэж боддیں۔ Яг би тодорхой нэг өдрүүдэд ингээд бүр тулт айдас мэдэрдэг байхгүй юу? Ингээд бүх юмнаас айдаг заяа. Ерөөсө болоог юмнаас айдаг ч юм уу эсвэл ингээд тэр нь дандаа бүр ингээд хийсвэрлээд байхгүй би одоо жишээлбэл бодогч байгаа юм ивэл дүүгөө өргөжсэн энэ балконоос аваа шийдчихүүл яана гэдэг юм уу заяа. Тэгчихүүл яана гэж яаж байгаа. Одоо надад ороод ингэж их мэдчихлээ ингээд юунаач харсан юм болгоноос айдаг ингээл явж исэн чинь би гартгүй газараар нь явж байгаа л ингээл хөвчл миний хоёр хүүхдээ анаач гэх юм уу заяа ёо тэгэл ингээд нэг гинт очир утгагүй ингээд яг нэг тодорхой нэг юм хоёр өдөр ингээд цогцолтгүй төгсдөг байхгүй юу. Тэг яг төгших юмэг юм уу гэж хэлэхгүйнгүүд тэгжсэн маргааш нь ингээд гарааш нээсэн ертөнцийг хараач. Тэгээд амар сайхан машин. Тэгээд би яг тэр өдрөө олъё гэж бодоод байгаа. Чат чи би тэгээс асууя. Энэ миний сайкл байна. Би ингээд юу байгаад байна? Аль өдөр нь вэ? Би заримдаа ингээд эсвэл асар готрон бодлогоо харчдаг байхгүй юу. Тэрийг яг нэг онлайн медиарээ бичээд ингээд эргээ харангууд хүүрчээ хорвоог ертөнцийн оролт очсон хөвчээсэн байж тээ гэж бодогдоод тий. Тэгэхээр нэр онлайн ми постууд амар үр дүнтэй хаа. Гэтэ онлайн меню задруулаг юу болох вэ? Би таны юу нээр таргалтай холбоотой. Тийм үү. Ерөөс жин ерөөс буухгүй. Харахсаа гэдэг нөтер бас л тарахсаа гэдэг. Яа тараа болно тэгэхээр no joke. Хүний өөртөө итгэлэг үнэхээр. Гэтэ амар санаа бүр ингэж яагаад байгаа юмнээсээ ингэж чигшээд байгаа юмнээсээ арга хэмжээ авч чадахгүй заяа. Тэгэхээр би бас ингэж нэг чандын цаанаас за гэж гайгүй байна да. Би бодоод идэг болохоор тэгээд тийм шалгаж зэнтэй гэж. Чи яг нэг гайгүй байна гэсэн авралын үгсэд идэг хэвгүй. Тийм зүгээр би юм биштэй гэдэг. Бисээ яг өөрийнхөө тэр бичлэгийг үзэл. Яа. Би бас яг бичлэгнүүд үзээд бас тэгж бодсон. Ёо балер юм би. Ёо ямар балер юм би гэдэг. Тэг хүмүүс ингэж бүдүүн хүнд яаж л амар авралгүй ханддаг заяа. Яг одоо би тэр ингэж дандаа манай комьюнитиг үзэж болохоор хоёр хөөрхөн бадгараач шүтлээ. Тэгээ ер нь аль нэг тийж бодохгүй л дээ. Гэтэ анх уулзж байгаа хүн бонтоор байхад ер нь айгу юу гэдэг. Би ингээд нүг жирэмслээ ингээд харгалсан чинь тэр нэг ирж байгаа комментүүд бүр амар харгасан ирсэн заяа. Энэ бүдүүн дээжил би нэг жирэмсэн гэдэг нь харагдахгүй байхгүй золон болоод хамцууцсан энэ их чинь шүү. Өөр ад шинэ. Тийм хөрх охин байх чинь. Хөрх охин байх чинь тэгээд хорвоо ер нь бүдүүн хүнд очиж байгаа харгасан. Яа, ер нь бүдүүний талаар комментууд амар хүнд тусдаг шүү. Чи яа түрүү юу явуулсан бэ? Хаа хамаагүй нэг коммент явуулна. Бүдүүнгийн коммент байгаа юм уу гэж. Би бүр гахад энэ комментнээс яг хин яагаад бүдүүн гэсэн гэж ойлгоод байгаа ингээ юу ч ойлгохгүй. Миний одоо бүдүүний маань insecurity яг он байгаа болохоор ч гэж. Тэр нь юу гэсэн коммент байлаа? Санахгүй байна. Ямар ч удаа хүмүүсийн комментэнд битгий юм эмзэглэж өөрчлөгдөөрэй ч үлээ тэгсэн зүгээр юм ямар ч бүдүүн гэдэг үг байхгүйсэн чинь бүдүүн гэсэн коммент байгаа юм уу? Бүгдийг хайж үзлээ гэж юмэр. Нэр одоо сүүлийн үед ингээд яг миний бүдүүн нэр маань коммент хийсэн иргэн дээр нэг хүн байх юм бол би үнэхээр цохоод тахад амар бэлэн байгаа. За би тэрийг яаж мэдсэн гэсэн чинь сая юунаас бүтэнсээ өдөр яриад ингээл төрс өдөр мөдр гэж ярьснаа.
хөөе чи одоо тураач гэдгсэн чи би ингээд шууд уцаа салмаас нагдаад. Тэгээд нам энийг үзэж байгаа минь нэргэн тойрны нам бүдүн гэж хэлэх юм байна. Хохин шүү. Алла шүү гэж. Алла шүү би өсдөд тахад бэлэн байгаа шүү. Яа. Одоо ер нь торвол мурвал гэдэг үг сонсохоор ер нь жоохон дургуурт юм а тий. Тийм амар ингээд чандын чандаас бүр ингээд ёо ингээд чанд юу ямар хамаатай юм бэ гэдэг. Тий хооц гэдэг. Тийм. Яа. Тэгдэм а яг ингээд имзэглээд ёо тэгж байгаа хта гэж бодож исэн юм. Тэгээд эргэн тойрны л хүмүүс хэлт юм дөө. Ай миний турхаа. Энэ дэстэ турхаа. Яа тийм. Зүгээр жоох машин суугш. Тэгтээ хамгийн гонигтай нь одоо бидний метаболизм ингээд удааширч байгаа. Бид нэр яг одоо байгаатайгаа гацх магадлал бүр маш их өндөрч байгаа гэж бодгоор бүр амар сайдтэй зүгээр юм нөгөө дээр үед мам гэдэг бодвол тийм гэж. Би одоо ингээ хүүхд болохоос өмнө нэг турж үзэхгүй. Би одоо яг энэ байгаа дээр хүүхд болохоор би зүгээр яг нэг бөөрийг хэл ихч болно гэдгснээ. Жирэмсэндээ стресс, дээрээс нь бүдүүндээ стресс нь яа зүгээр л миний стресс Наараа л биш. Йоо тэр наарыг чатыг харсан уу? амар наараа бүр би наараа төрчөөд яг савны хий гаргаагүй байна. Би дахиад жирэмсэн юм болов уу гэж бодсон шүү дээ. Угаасаа тийм гэдэг хүмүүстэй мэдгүй. Гэтэ бас нэг талын гинт наараа руу орж ирдэр мэхэр заад бүдүүн гэж хүү ийм байсан шүү дээ. Гэтэ одоо юу мэрчимдээ. Үнэхээр амар агаад зүгээр цэцэг бэм баач юм наараа мараа гэж нэг амар хүмүүс эдэн штэ. Тэг ямар олон фэнүүдтэй юм бэ? Тэр нь бүр их амар шин нөө. Тийм бүр нэг шудраг гоё юм ай гээл бүр. Вау. Тэг тэр хөрлөг бичсэн чатын чи харсан уу? Үгүй тэр нараагүй. Би тэр нөгөө нэг баян гэсэн чи хут. Бүр амар. Чи бүр тэр чатыг уншаарай заяа. Дөрөв тавьсан байгаа юм уу? Тийм өөрийгөө үг нь өмгөөлж тавьж байгаа юм шиг байгаа. Нараа тэр чинь нэг юм байдаг гэж сонсч байсан юм байна. Нөгөө өөрийнхөө нөгөө дэмжигчдийн сэтгэл зүйн ингээд юм нөгөө судалгааг ингээд авцсан. Юу хийх юм бол илүү хандлт авдгаа ингээд ойлгоцсон болохоор жоо ингээд нэлээ ингээд давсалтай тийм юм хийдэг гэж юу нь бол хүний ярьж байгааг нэг сонссон юм байна. Яг надад зүгээр бодогдсон нь бид нэр өөртөө наараг цэцэг бямба энтрийг ингээ үүсгэсэн юм шиг санагдав. За тийм ээ тийм. Одоо анх гарахтаа амар дайжгүй л байдаг гэсэн. Надад яг наарагийн одоо дэмжих нь хаашаа. Гэхдээ ямар ч сан чигших бодол одоо тэр цэцэг бямба гэсэн чигших бодол байгаагүй. Хамгийн анх дүнж гарч иж хахад ямар гоё ташаатай, ямар гоё шанаатай гоё хүүхэн бэмбэ гэж харжсэн тий төөмэй гэх хүртэл нэ. Гэхдээ бид нар ингээ нөгөө жоохон хөргсээр байгаа нөгөөний ингээ левел нь хилдэг хараал нь ингээ нэмэгдэж явсаар хагаад одоо бүр ингээ бүр юм амар л юм хийхгүй бол attention авч чадхаа болцсон. Тэгээд тэр левелд хүрсэн. Тэгэхээр хүнийг ер нь тийм болгох бид нар ингээ өөртөө болгох цаахгүй. Мэдээ заримдаа за би ер нь нэг юм social break авъя гэж бүр амар бодсон заяа. Яа, зүгээр ингээд амар too much санагдаад зүгээр гинт бүх юмнаас нэг сайхан 2 сар брейк авах юм бол илүү гоё буцаж ирэх юм шиг санагдсан. Тэр шиг ингээд тэд нар бол хэдүүлэнгийнх нь үүсгэсэн монструуд байгаа байхгүй усарж байгаа мач юм уу те. Ер нь бол бүгдээр тэгэл нэг аим шигтэй. Тэгтээ вэцдэг юм баг юм бичлэгийг ингээд үзээлээд гэж шин. Яаж ингээд амаа ингэж ярьж байгаа нь яаж ингэж ярьж байгаа юм бэ? Мөрөөлгаад аа. Би тэр орлог үрж чадчих орлоо. Орой нөө нэс нэг түү юм аа гэж лаги юу та. Ингэж чаал тий. Битүү үзээ ёо нэг ч гэсэн хамтлал шалж ичгэн ёо. Тэгээс өмнөх ихнийхээ юун дээр дугаар дээрээс дүлгөөнөө өмөрч хэрэлцсэн байгаа. Бид тэр хэрүүлэг харсан уу? Харсан. Тэгээс хамт явсан юм шиг. Нотлох баримттай хажуудлынх нь хүн харсан гэд ярьчихлээ. Тэгээ ёо би үл за тэгээ өөрчлөлж хэрэлдээд үгүйс so pointless гэж бодоо тэгээд. Гэтэ ингээд үнэнд гүцэгдээд хэрвээ үнэхээр тэр явсан үйл хойлог яах вэ? Тэгээд баталгаа гараад ирвэл итгэл та тийм үсттэй. Энэ Монгол энэ жижигхэн олон Монгол байгаа хүмүүстүүд нэг ширхэг зураг дарж чадахгүй тийм юмсгаа хаана байна тийм үсттэй. Ер нь бол тэгээд хайгаад тийм одоо гэрэлсэн юуг нь гаргаад ирэхгүй. Тийм бид нар чи амар стокер арт юм шүү дээ. Тэгээд өдөө болтол энэ олон жил яриад тэгж гарч ирээгүй байгаа болохоор тэгээд гаргаад ирвэл тэгэл окей ям sorry гэж хэлэхэд байлээ шүү дээ. Зүр надад зүгээр хүмүүс тийм юмд итгэж байгаа нь хамгийн амар санагддаг юм нь буцаад хэнийгч гүтгэж болох боломжтой байгаа нь зүгээр айгүй амар санагдаад тийм.
Анхаа хажууд нь амьдарч исэн гэсэн уугнаа чи өстө юу гэсэн гэхэд бол тий. Банзал юм байл. Юу энэ хэр чинь бүтэн жил амьдарсан анхаа өстө хотлоо ярихааргүй гэхэд бол чиний талаар ямар ч зүй яриад гаргачих болж байгаа байхгүй тий. Нөгөө контекстыг мэдэхгүй юм тэгж ярьж байгаа. Би зөвөр үргэлж бичээгүй авир нийтээс нэгтэл өөр Монгол улсын бусад ховж юу боллоо. Өөр ховж юу? Өөр ховж юу? Одоо энэ гарахад гэхдээ баг тэр ховж юу вэ? Үжээ. Жээ болж байгаа. Одоо өвөл болно, утаа гарна. Гэхдээ одоо ер нь нэг амар гоё улирал. Би намар Монголд байгаа юм дуртай. Тийм үү? Тэгээ ногоо шинэ ногооны үзэсгэлэн гардаг. Ногоогоо цуглуулдаг. Тэгэл ер нь гоё шүү. Амар системаар чихнээс яг урдлах те. Ер нь аль ч улсад ер нь амар гоё. Тэрэлж мэрэлж ч бүр ингээд өнгөнгийнхаа ингээд авчмавчаар ингээд намар зэвүүлрэлтэй. шүү. За тиймэрхүү энэ тэгээд хүмүүс өөрсдийнхөө гоё тиймэрхүү саяных шиг эпитери ярьсан шиг тийм хайкууд ноу хау өдр байх юм бол комментэр хуваалцаарай. Тэгээд та нар гоё сонсож байхдаа ингээд зэрэгцээд бичээд явах юм бол амар фан гэдэг. Уусаа эпитерийн подкаст нэг тийм амар 20-30 к ч юм уу тий. 20-30 ч уг нь гайгүй л юу эсвэл гэдэг. Яг нэг тийм олон учиргүй миний нөгөө average дундаас ер нь бол яхаа багал үзэлттэй хах. Тэгтээ та нар ингээд гоё комент бичээд тэгтээ байх юм бол битэр тэр нь хамгийн том урамжи. Манай уугнаа бол баг гүнт том зэрэг өрөө шигээр сууж байгаа шүү. Би ингээд ажил дээр тий. Хөөч ажиллаа гэсэн үг бажаа гэдэг. Би комент хийсэн. Юу нөө бүдүүн гэдэг юм байна. Юу гэдэг байгаа юу гэсэн хичээгээ юу гэсэн бүдүүн гэсэн юм уу гэх. Тэгээд зарим комментээр лайк магтаар л та. За дарна. Би ярь хүний юм дээрээс лайк мартаардаг. Окей. За баярлалаа хүний юмд гинэ. Өөрийн чинь биш юм уу? Би мөнгө тийм. Үгүй. Тэр сая бичлэгээ хийжсэн чинь триподны маань цэнийг дуусчлаа. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг нь хөрөөд өндөрлж байна. Тэгээд дараа 7 хоног чиний план юу байгаа юм? Маргааш ирэх үү? Нэг найзаа төрсөд тагсаад байгаа. Тэгээд хасаад жарганы юутай хичээлтэй. Ах удаа юу? Үгүй л дээ. Зүгээр. Өмнө явжсэн билүү? Нэг хоёр явжсэн. Аа. Энэ удаад яг seriously явж гэж. Тэгээд Дүүхараа байсан. За окей. Тэгэхээр тиймэрхүү юм хийсэн юу болох нь би эртлээ план D-ийн юмнууд бас хөөрхөн жоо ревил хийгдсэн байгаа. Тэгэхээр жоохон ч гэсэн бас өөрсдөө сайхантай байх гэж бодож байна. Тэгээд дараагийн дугаар хүртэл төр баяртай. Тэгээд комент бичдэг subscriber байгаарай. Өөрсдийнхөө нөгөө хав гэлүүлээ. Өөрсдийнхөө юу битэр ярьсан шиг юм. Бичээ. Юу ч яах вэ? Бичээ. Нөгөө нэг хоёр дугаар нөгөө нэг voice хөөстэй. Хоёр дугаар. Хоёр дугаар л ийш. Нэгний хоорондоо нэг юм сууртай дээ. Хоёр. Нэр ингэсэн комент бичээрэй. За баяртай. Bye bye.